Өнөөдөр та нарын хүсэн хүлээсэн бичлэг хийх гэж байна. Танд танилцуулах шинэ найзууд зөндөө байна. Энийг Хулан гэдэг. Хулан гэдэг шинэ найз харин цаана эцтэй хаана зэ чадхаараа хаана хаагдахгүй ч юм. За, мэдэхгүй. За, энэ нэр Цэлмэн байна. Өөр нэг төвөр. Өөр нэг төвөр шүү. Шүү. За, тэгээд та нарын мэддэгчлэн манай Энхаялгаа бас байгаа. Миний Энхаялгаа, чи энд байна те? Энхаялгаа шоконд орсон. Яасан бэ? Хулан яасан? Энэ нүрэг стикерийн хаа юм уу? Алина гарцсан чинь нагаад авах хэрэггүй хаа. За, орё орё. За, тэгээд бид хэд одоо юм идчихээд тэгээд жийгээд орж бичлэгээ хийх байна. Тэгэхээр натураас хамаг юм авчлаа. Авчлаа. Аваач. Чинээтэй гараад ир. Гэхдээ зүгээр би царай чинь стикерээр наах юм чинь. Наах хэрэггүй миний манай хаа. Оо ее чи ямар. Тэр сон идэх юм уу? За, хамгийн түрүүнд энэ юм Чи надад хэдэж би завцгаая. Оо ее чи энэ чи энэ энэ Яа. Та хоёрын хаалтаа гараад харилцаж штэ. Энэ гэл латтай биш туй. Энэ ингээд энэ уут дотор ингээд хадгалчихаж болдог юм байна. Хоёр дугаа байл та. Лайт юм бэ. Лайтан бэ. Би би дайтай. Тийм чи лайтай ахгүй юу? Яа, энэ аягүй кайфтай тийм манай. Түүхэд би тайлаа. Энэ штэ эндээ аягүй хослно. Дараагийн зутлах маань энэ байна. Үзэг. Одоо энийг галзуу галзуу. Зөв энэ нэг энэ морил аваагаад энтэй аягүй хослоод байгаа байхгүй. Чинээс ор. Аа, тийм миний савар. Энэ миний савартай байна уу? Үгүй гэж хэлээд. Үгүй гэж. Мэдээд ирэв. Харин өмнөхдөр намаас гаж ирсэн шүү. Харин тий. Юу чамайг би яг мэдээд байгаа юм шүү. Харин тий. Одоо би өөр бар мар. Би мачин цаас маа. Ой, манай найз нэг юм Sony энэ жил аягүй дуртай байхгүй юу? Тэгээд юм цуглуулгатай байхгүй юу? Тэгээд дандаа ингэж манай найз аягүй том болохоор аягүй том том юмнууд гарч ирж л да. Өмнө нь анааш, зан биш ээ, одоо зан гарч ирж байна зөө. Тэгснэ анааш тэгснэ бар мар акул макул гарч ирээд бүр яг нэг мэддэг юм шиг байна. За, энэ болчлоо. Капибаратай үзэл. Бараг намайг танилцаад руу. А, тэгч юу тэг. Тэгээд энэ хоёр их найз шүү. Тэр манай бас чиний хэдэн өөр мэддэг үү байгаа юм уу? Аа, цэлмэг. Ер нь бол би ер нь хөвгүүдтэй өөр олон найзтай. Ангийнхаа хөвгүүдтэй тэгэж мэддэг. Тийм бол би баахан хейтерүүдтэй болчихно. Рил. Рил рил. Баахан хейтер. Энэ үгүй. Юу вэ? Үгүй, энэ царин үе. Энэ чинь ийм үе. Үе, холигдолчлаа шүү, ямар муухай юм бэ? Аа, үгүй. Аа. Аа. Үгүй, хамаг цаг өнгөрч штэ. За, ийм бэ. Тэгээ ингээд энүүгээр ингээд таслан заяа. Таслангуут тэгээд хамаг юм тасалж байгаа. Хамаг юмаа таслаад. Муу өө чи наалдахгүй юм шүү. Яах гээд байгаа юм бэ? Яа. Чи наалдахгүй. Наа чи наалдсан юм билээ. Наалдахгүй. Наалдсан. Наалдахгүй. Наалдчихсан юм аа. Би мэдчих наалдна. Би мэдчих наалдахгүй. За за. Хөзөр нэг юм байлаа. Гяс гяс залж явах гол бидний хичээл авах гээд балараад байна. За, дараагийнх нь бол зүгээр юм жигнэмэл шүү. За, тэгээд баяртай. Байж байж байж. Squid Game дээр энэ бүр ингээд аймар алдартай тохиолдлоор заяа. Би ингээд ганцхан үлдсэн байсан гэж бодлоо шүү дээ. Би бүр ингээд ганцхан үлдсэн байсан заяа. Гэхдээ би энээр тоглож чадахгүй л дээ. Тэ. Тэгэхээр энийг зүгээр шууд хаялаа. Хаялаа биш ээ, зүгээр ингэж орхилоо за юу. Бичгэндээ оруулахаар авсан л даа. Би Яагаад юм гоё мод юм? Араа. Вау, ямар чимээ харалтай. Манай найз ийм гоё юм авсан. Хөөе би Хөөе. Ийм гоё юм. Оо, энэ чинь бүр цахилгаантай. Энэ ингээ бүр ингээ цахилгаантай хараа. Аа, ямар хөөрхөн юм. Мөнгө ээчих юм шүү. Аймар хөөрхөн юм. Би л чам. Оо, аймар ой. Авлаа чи ямар муухай те. За. Ихийг баг. Дараагийнхаа шууд тавьчаар за юу. Тавьчаараа залж үзье. Аа, нөгөө балируулсан хогийг ингэж хүүхдүүд. Бараг надад зөгч нь үү? Ооч шиг. Энэ чи хэн юм бэ? Минийх манийх. Энэ чи яасан юм? Энэ шиг гоё юм. Нүдэ. Гоё энийг хараад байхгүй юу? Ийм араа. Ийм хөөрхөн. Аймар хөөрхөн бол надад чиний хэлсэн харсан шүү. Манай найз их минийх биш. Гэрэл авсан надад харж байна. Би өөрөө харах. Гэрэл авдаг. Айгүй хөөрхөн. Яг чам шиг авах юм. Яа. Хөөрхөн хөөрхөн. За, энэ хараа урал өнгө. Тэгээ уруул өнгө. Би яасан юм? Яа яа. Өөр гол Надад зөндөө олон өнгөтэй болсон байхгүй. Ингээд сав мав айгүй чамин байгаа зү. Би нэг өөрийнхөө YouTube дээр орлоо. Ха. Би чамд Минийх. Та хоёр стикер наалгамаар байгаа мó наалгамаар байгаа мó ядаргатай би. Тэгвэл тэгээд холдоо штэ. Хөөе, царай чинь ингээд гаргаж ш холонгүй. За, энэ хар, энэ манай найз би стикер нь царайг нь боллоо. Бол бол. Болж. Хүн сонирхоо. За. Энэ ингээ утасны ард наадаг за юу. Айгүй хөөрхөн. Би Китиг шүтэн бичлэгч. Би шүсэн. Зохиолч. Oh my gosh. Миний утас хаана холдож яг юм шишсэн дотроос нь явж байгаа. За, чи наадахаараа юу хийж байгаа? Чи хэний утсаар хийж байгаа? Оо. За, би чи яах гээд байгаа вэ? За, утасны гэр за юу. Миний утасны гэр энийг иймэрхүү байхгүй юу? Надад вэ? Надад юм. Ийм болохоор гурван талаар байдаг. Энэ хамгийн гол. Хаа, энэ дотор нэг юм жижигхэн хөөсөн юм. Эдгээр нь хөдөлтөй юм байна. Гоё ингэ харуулаад чи. Ийм гоё юм. Хажууд нь юм шуугилдаад байвал эднийг загнаарай. Энэ юугаар юу гэдэг лээ? Юу гэдэг лээ? Тийм комментоор ёстой эднийг загнаж зодоорой за юу. Тэгмэл би үүдээс ингээд хэрэгтэй гэж шээ. За, ингээд энийг салгаад одоо би энийг наалаа за юу. Зүгээр Би тэгээ өөдөөс хэрэгтэй гэж шээ. За, ингээд наашлаа за юу. Дараа нь би эндээ Sony ээжтэй наа. Ийм гоё. Ой, би тэнэ бичлэг чи сан юм болж ирсэн. А? Юу? Гарч ирээгүй байна. Би одоо хамгийн сүүлчийнх нь хамгийн амин Sony энэ цай. Та нар энэ бичлэгийг ямар хурдан яваад юм бэ? Йоо, юу бол би энийг мэдэрч байна. гэж толгойг нь мэдэрч үзье. Юу юм бол? Нэг чих шиг юм байна. За, хувцсгаа задъя задъя. Тийм үү. Зааж чаддаг. Чаддаг. Нэлээд гарч. Оо. Ямар гоё залж юм энэс. Юу юм аа? Зарцгаая. Анааш. Манай найзтай анааш байдаг. Анааш таатай. Би энэ хаана нэ? Би энэ энд шүү дээ. За, би энийг би утасныхаа ард наахаа боллоо за юу guys. Утасныхаа ард наахаа боллоо. Угаасаа энэ мууртай шүү дээ. Тийм болохоор зохихгүй байхгүй юу? Анааш муу хоёр зохихгүй шүү. Энэ нохой юу юм? Тэгээд болгон таарсан байсан. Харин тийм яг гоё зохих байхгүй юу? Тийм үү? Энэ өөр ямар юм? Энэ бүр аймар хөөрхөн байгаа шүү дээ. Sonny Angel. Та нар Sonny Angel гэж мэдэх үү? Ер нь Мэдэхгүй дээ, мэдэхгүй мэдэхгүй. Эднэр мэдэх байх биш эднэр нэ манай subscriber-ууд ер нь мэдэх байх те. Ой. Чамайг ер нь ихэнх нь ямар хүмүүс А? Ихэнх нь. Надад нэг айгүй алдартай аймар алдартай YouTuber намайг дагадаг шүү дээ. 75 subscriber. Ярьтаа, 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 ярьтаа. Нааш хараач та. Оо, окей. За, баяртай баяр. Sony Angel уруулын будган дээрээ 80 гэж бод. Йоо, яаж авах гээд байгаа юм? А? Уруулын будгаа тэгээ яаж нээх гээд байгаа юм? Нээ штэ нээж болохгүй гэж. Усан дээр наач тэгвэл аймар гол. Аймар хөөрхөн багастай. Тэгээд ингээ нээн заяо. Хөөрхөн багастай. За, баяртай. Энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. баярлалаа. Баярлалаа.